Сэмбэцхан уу энэ өдрийн мэндийг хүргэе. Цаг шинхэн арьс ажиллагааныхаа бичлэг тавтай мөрлөнө. За би Америкт ирээд 1 сарын хугацаанд ерөөхдөө арьсныхаа учрыг одоо гайгүй олж эхэлж байна. Яг тэгэхээр ирсний дараа бол маш халуун байна л да. Угаасаа зундаа халддаг л да. Тэгээ мэддэг хэрнээ л вау ийм халуун бидэг л өдөр бол тэг заавал 9-ийг асааж юм тий 32 33-тай байна. За тэгээд яг та нөгөө сурсан, дассан зангаараа тий тослог холимог арьстай. За тэгээд сарын тэмдгийн үеэр илүүтэйгээр батга гардаг тий тослог их хуримтлагдаг. Одоо хүлэрхөөр их одоо тослог үүсдэг. За тэгээд нэг айтайхан бүтээгдэхүүн яг таарсан бүтээгдэхүүн аа тий хэрэглэхгүй л бол батга гараад идэг арьстай. Үн ч одоо хтэ тий батга их гарсан. Гэтэ эрүү хэсгэрээ ерөнхийдөө юм нилийн гарсан байсан. За эхний яг 7 хоног бол вау тий юу болоод байгаа юм бэ гэмээр бэжсэн аа. Сүултээ харцсангуу учрыг нь олоод бас дайжгүй байна. Яаж одоо хэрэглэх тий ямар хөө бүтээгдэхүүнүүдийг хэрэглээд арьсаа бас гайгүй болгож байгаа юм бэ гэдгээ бас өөрөө гайгүй ойлгож юм. Тэгэхээр та бүхэнтэйгээ хуваалцъя. Наа чиг ингээ халуун газар байгаа хүмүүс ч байгаа бах бас Монголын халуунд батга гарч байгаа хүмүүс ч бас зөндөө байгаа халуу гэж бодож байна. За ингээд зуны ярс арчилгаа. Усны цэвэрлэгээ болон хөөсн цэвэрлэгээ, давхар цэвэрлэгээг бол хийсээр байгаа. Үрэ будаагүй ч юм уу те зүгээр өглөө өдөр нарны тустай байж агаад оройдоо те газ ерөнхийдөө хөнгөн арчилгаа хийгээл унтахыг бол ерөнхийдөө илүүд үзэж байгаа. Тэмч учраас усан цэвэрлэгч бас хэрэглэж байна. Энийг бүр яг шинээр ингээ Монголоос аваад ирсэн байсан л да. Задлаагүй тегээд ирсэн чинь за авчирсандаа бол талархахаар үнэргүй юм бэлээ гол нь миксүний синтела лайн өөрөө жоохон үнэртэй байгаа гэдэг чинь синтела фом нь үнэртэй тэгээ синтела нарны тус нь үнэртэй тэгээд клензинг вор нь үнэртэй байх бол өгсөн чинь үгүй үнэртүүлэгч болсон байна. Тэгэхээр энэ бол эмзэг арьсанд бол супер байхаар найрлагыг нь харсан алкохолгүй амин тусгүй байсан. Тэгээд маш их хэмжээний сика синтела тэ хочуна кордата энэ төр орсон байсан. Энийг бол хүн ч ингэж агаал нүрээ сайхан ингэж арчаал ардаас нь хөөсөр угаагаал тэ за магадгүй би өдөр бас жимнэс гарч ирчээд энингэрээ бас арчижгаад эргүүлээд арчилгаагаа бас хийж байгаа тохиолдол байна. Тэгэхээр энэ бол маш гоё усан цэвэрлэгчийн төрөл байх шүү. Ер нь бол заавал халуун зүүн гэлтгүй ер нь дөрөн үлрэл хэрэглэхэд бол их таатай. Өдөр нь халууцсан хар батга тий нүхчилт ингээд цугларцсан тийм нэг сайхан давхар цэвэрлэгээ хийгээд тий гоё юмнаад ингээд түрхмээр санагдсан үе байдаг шүү тий. За тэр үедээ би Bleny Mang Bean Cleansing Balm хэрэглэж гин. Cleansing одоо баг крем гэж хэлж бараг л болохоор юм. Тэ. За энэ бол бүр супер маш гоё. Энийг би ялангуяа маш сайн гараа ингэж халааж агаа, тэ. Хамарныхаа одоо нэг юм жижигхэн хуримтлагдсан юм гаргах их туртай байна. Монгол байснаас илүүтэйгээр хамарн дээр хар батга цугларч дээ. Тэр бүр ингэ надад гарн дээр ингэ гарч ирж дээ. Миний нөгөө skin grading method-ийн бичлэг байдаг шүү дээ, тэ. Тэр чинь бүр ингэ л гарч ирээд байдаг шүү дээ, тэ. Халан уцаар бүр амар их гарч ирээд байсан. Монголд очиод нэг амар гарахгүй байсан чинь одоо ирээд эргээд гарч эхэлж байна. За хөөсн цэвэрлэгчээр болохоор salicylic acidтэй цэвэрлэгчийг бас нэг өнжөөд хэрглэж гин инкилистийн салисилик асид цэвэрлэгч аваад ирсэн байсан. Тэгэд талдаа орсон байна. Би болохоор Монгол Кэни нөгөө нэг Rosemary тэ relief цэвэрлэгчийг хэрглэдэг байсан шүү дээ тэ. Тэрмийн жоохон дуусаад исэн учраас би тэг хоосон сав авчирч яхаар гэж бодоод арай их хэмжээтэй байгаа буюу инкилистийг авчирсан бохгүй. Тэгэд энэ мэн бас их үр дүнтэй байна. Хөндүүртэй амар тийм товгор батга гарсан байгаа үед бол энэнгээр угаагаал маргааш нь хөндөр нь байхгүй болоод амар айтаа байдаг бас их үн боломж юм байдаг. Энгийн үедээ болохоор өглөө ч юм уу те за магадгүй салицилик асид цэвэрлэгч хэрэглэхгүй байгаа оройдоо ч юм уу те неожины энэ цэвэрлэгчийг их дуртай хэрэглэж байна. Гелэн цэвэрлэгч за тэгээд дотроо багахын хэмжээний нөгөө нэг батганы эсрэг те найрлагатай учраас учиргүй тэгж айхтар батгыг шууд хатаахгүй а тэгтээ бас амар хураашуулахгүй те за ямартай ч одоо оройдоо ингээл угаацсан багтаа арсних гоё айтайхан бүр тослог арьсанд тийм зориулсан цэвэрлэгч учраас тий. Тэгээд бас хажуугаар нь pH 5.5-тай учраас арьсыг амар тэгж хураашуулдаг байхгүй. Бага нэг таалагдаж байна. Неожин энэ цэвэрлэгч бол үнэхээр та хэрэглэж чадж байгаа. Дуустал нь бол хэрэглэх байх. За яг хуу салисилик асидтай цэвэрлэгч хэрэглэж байгаа учраас би нэг тэгж сүртэй нэмэлт дээр учиргуу тийм гоожуулах юм бол хэрэглэхгүй байна. Хаяа нэг угаадаг маск ч юм уу тий. Авени угаадаг маскыг бас хэрэглэж дээ. Заримдаа одоо ануагийн BHA 2 хувийг бас хэрэглэж дээ. Гэхдээ яг нэг юу альтернатив байдлаар тий нэг өдөр бүгдийг нь хэрэглэхгүй нэг өнжөөд тий ер нь алийг хэрэглэмээр байна. Аль нь их зүгээр вэ? За магадгүй одоо тухан дээр, хамбран дээр одоо хар батгатай, ирүүн дээр батгатай юм бол бүтэн би салисилик асид цэвэрлэгчээр цэвэрлждэг. Заримдаа болохоор яг гэрүүн дээр ганцхан батгатай байх юм бол ганцхан тэр батган дээрээ энэс түрхээд унтчихдаг байхгүй юу? Тэгэхээр яг нэг тэгхстэй, ангхстэй гэсэн дүрэн бол бас байхгүй байгаа юм.
усан чийгийг маш сайн үгжиж өөрөө арс маань өөрөө эргээд нөгөө тослог ялгаруулахгүй те гоё юм бүрэн бүтэн өглөө басчрил хамран дээр тослог ялгарч ивэл нөө те something wrong шүү бүр ерөөсө болохгүй байна. Наадах чинь усан чийг дутагдаад байна, хит их гуужуулаад байна. За магадгүй бид нартэ өө салисилик асид цэвэрлэгч сайн гэсэн гээд өдөр алга угаагаад хахаар арсан дээр эргүүлээ тослог үүсгээд байх магадлал өндөр байдаг учраас те усан чийгээ маш сайн өгж авах шаардлагатай. Тэгээд би IOP-гийн био эссенсийг авчирсан. За энэнгээр бол сайхан би оройдо ерөөхдөө маш цөөхөн стэ пиж аа заа. Угаалаа. Ардаас нь эссенсээ сайхан болохулаад ингээл түрхээлтэй дахиад ингээл сайхан ингээл болохулаад түрхээл тэгэл чигшүүлэгч тос. Тэгээ болоо. А заримдаа бол яг нөгөө нэг мэдээж те за салисилик асид дараа угаасан ч юм уу за магадгүй нөгөө угаадаг маск тавьсан үед бол те жоохон хурааших багтаа гэсэн үед нэмэлтээр юм ампл бас түрхэж болно. Энэ milk tea-ийн ампл би угаасаа айгуу дуртай өнгөрсөн 100 хэрэглэж исэн баггүй. Тэгээ сая эрэхтэй нилийн их хэмжээтэй байхаар нь хүү би нэг одоо яагаад түрхээгүй те ийм олон сар болгочихоо гэд тэгэд энийг аваад ирсэн. Өтгөн биш хоггүй юу? Ерөөсөө тийм шингэн бохгүй юу? Тэгэхээр энийг ол түрхсэн байхад батга энэ төр гарна гэсэн асуудал байхгүй. За тэгээд дээрэс нь арсыг гоё имжлээд түхэн сэргийгээд өнг сэргийх ийм ампл учраас би энийг аваад ирсэн. Өдөр нарны тосоо сэргийхтэй ч юм уу тийм энэ банабагийн ийм падыг хэрглэж гин. Пад бол угаасаа халуун зун яалчгүй хэрэгтэй тийм ямар нэгэн байдлаар аль нэг брендийн зөөлөнтэй эксфолиатин пад биш шүү ийм зөөлөн тонер падыг бол заавал бид нар авсан байх хэрэгтэй. За хөдөө мөдөө явж байгаа хүмүүс бол энийг бүр ингээ аваа авж байгаа юм гэдэг тий. За ийм падны гэхдээ нэг онцлог нь ингээд хажуу тишээ яваад ингээлэр асгарчаад байдаг тий. Тэгэхээр хөдөө мөдөө явахтаа ч юм уу тий энийг зүгээр аяллаар авч явахтаа ийм падныхаа гадуур нь заавал юм юугаар хүмсний скотчоор ороочул их зүгээр санагдсан. Би бас тэгж явах туртай. Айлч пад жоохон асгарах гэдэг ийм тагтайч байна. Ингээд тайлцаад нөө дээшээ онгоод өгдөө шүү тий. Тэрч байсан айгүй асгараад гэдэг нь зүгээр савлгааны онцлог баха. Энд чинь угаасаа л нүгний дээшээ харсан ийм л байх зориултаа юм чинь тий. А маск болохлээр би хит хитэн төрлийн маск авчирсан л да. Банабагийн тэгтээ энэ pore minimum за энэ acne care гэдэг ийм одоо тослог холимог арсан зориулсан яг батгтай арсан зориулсан ийм маск илүү төрчин. А нөгөөдөл нь болохоор одоо анти эйжинг тий одоо moisturizing deep одоо moisturizing hydrating гэх мэт маскнууд байгаа л да. Гэхдээ яг иймийг нь илүү түлхүү хэрэглэж байна. Тэгээд энэ бол надад бүр маш их таалагдсан. Өнөөдөр баг тий бодгоо арилгачаад салисилик асид дараа угааж байгаа сайхан маск тавьдığım юм уу гэсэн бодолтой байна. Энд чинь өөр нөгөөний маск та тэгээд дээрэс нь ардаас нь түртгийм sleepy mask таахгүй юу? Энийг түрхлэр арьсны их гоё юм гүлгөр, толгор юм айгу гоё тийм мэдрэгдчихжээ. За тэгээд чигшүүлэгч тасаар болохлээр би сүүлд энэ Inkylist-ийн Omega Water Cream энийг авсан бохгүй тийм энэ бүр надад айгу их таалагдаж байна. Хоёр өдөр ингээд түрхсэн чинь арьсан дээр нэх гоё тийм хөнгөн усан бүтэстэй. Тэгээд Inkylist ч өөрөө маш гоё. Ordinary-тэй одоо өрсөлддөг брэнд шүү дээ. Тэгэхээр энэний тос надад бүр амар таалагдаж байна. Өмнө нь болохлээр Dr. G-ийн Vitamin C-ийг одоо ингээд халиол тийм хот солиод ингээд түрхээдсэн. Энийг одоохондоо хэрэглэж эхэлж байна. Нарны тосоор болохоор хоёр төрлийн нарны тос хэрэглэж байна. Энэ хоёрыг бол яг сүүлийн 21 хоног гэх юм уу тий. Bound Lab-ийнхаа Burst Juice-ийг болохоор нөхөртөө өгсөн. А тэрний өмнө Essence Pharma хэрэглээд дуусгасан. Тэгээ одоо болохоор энэ хоёрыг хэрэглэж байгаа аахгүй. Энийг яаж хэрэглэж байгаа вэ гэхэлэр энэ Oil Control Light Sunscreen гэдэг энэ Silimax. Энийг болохоор T-zone, хамар, эрүүн дэрийн түрхчдийн. Ягаад гэхээр энэ нэлээд тийм тослог барьж өгдөг учраас. За тэгээ хоёр хацраар болохоор Centella Mixuni ийм тосыг түрхэж байгаа. Энэ болохоор айгүй тийм hydrating. Ер нь бол бүтцээрээ ер нь round lab-ийн юу гэж хэлэхэд болно. Burst juice гэж хэлэхэд болно. Айгүй тийм гоё хөнгөн hydrating. А тийгтэй жоохон үнэртэй. А essential oil-ийнх нь үнэр байгаад байгаа юм. Тэгээд бас үнэрэнд мэдрэг хүмүүс бас анхаарах штэй тий. А бусдаар бол яг гоё нэг тийм burst juice шиг ч юм уу эсвэл үгтэй маш гоё хөнгөн, хурдан шингэждэг тийм төрлийн тос ахгүй. Тэгэхээр энэ хоёрыг ингэж ээлжил түрхэж чинь. За нэг иймэрхүү. Миний зуны арьс арчилгаа ийм байна. Иймэрхүү байгаад исэн чинь миний ерөөхдөө ирүүний батганы учраа овоо алдаж хэлж гин. За тэгээ би дээрээс нь нэмээд энд ирчээд маш их кофе уугаад исэн. Кофе уух хугацаа маш их одоо тэ сүүтэй латте ч юм уу, карамел латте ч юм уу тэгж уугаад исэн. Тэрийг одоо болж гин. Кофега одоо нэг 2 хоногтой нэг юм уу, 3 хоногтой нэг юм уу нэг үнэхээр уух хэрэгтэй үедээ нэг тэгж ууж байгаа. Тэгээ эрэнгүүдээ маш их одоо чихэр жимс тэ одоо юу гэдгийг чипс тэ, читос, флейминг хот, читос, митос тэ тэгэл такис
энэ төр нөгөө хүүхдүүдтэйгээ вау гэж амар тэгж мгиж идээд тийсэн одоо тэрийгэ болж ийн угаасаа сар болж байгаа юм чинь угаасаа ингээд бүх ийд шууш ингээд зихцээд тий. Өмнө нь амьдэржсэн гэдэг утгаараа ирээд дэлгүр ороод ингээд өмнө идчихсэн юмудаа ингээд идэхтэй амар гоё байна л да. Ялангуяа хүүхдүүдтэйгээ тэгээд тахлаарч амар гоё тэгэл ялцчихгүй. Окей гэж. Тэгээд суучраас миний ер нь бол нүүрний тий тослогийн баланс нилээ алдагдсан болов гэж бодож байна. Одоо бол буцаад back to normal life. А селери жуустэй ногоон жуусээ ууж эхэлж байгаа. Тэгэхээр бас харцангуй гайгүй болж байгаа л үг гэж бодож байна. Ямар ч хэсэн зууны арьс арчилгаанд бол нарны тосыг те нарны хамгаалтыг бол маш сайн хийж явах хэвээр. За тэгээд цэвэрлэгээ болон чийгшүүлэгчтэй а нарны хамгаалт гэсэн энэ гурван одоо үндсэн зарчмыг ерөөсөө алдахгүй л байх хэвээр. Тэгвэл угаасаа арьс арчилгаа болж өгч байгаа. Ядаж үндсэн арьс арчилгаагаа сайн бариарай гэж би та бүхнээсээ хүсье. За ингээд дараагийн арьс арчилгааныхаа бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Дараа уулзлаа. Бая.